Монгол телевиз оюуныг тэтгэж жаргал бэлэглэнэ. Чи надад үнэн гэл ярилаа, би чамд үнэн гэл ярилаа. Зөвхөн надад сэтгэл зүрхий энэ чинь тэгээд. 내가 웃는 게 웃는 게 아니야. 내가 걷는 게 걷는 게 아니야. 너의 기억 그 속에서 난 눈물 흘려 너를 기다릴 뿐. 지 나듯 웃는 게 아니다. би чамд үнэн гээ үнэн гээ ярилаа. Зөвхөн надад сэтгэл зүрхий энэ чинь тэгээд харин мөн. Юу юугүй ингээд дуусах харилцаа биш. Юу нугаад байгаа над үнэнгээ хэл. Юу байгаа нь мэдэхгүй Instagram-ийн минь цуглуулаад нэмэртэй биш. Замжин тараад уучаа өстэй ууч жоо таарсан биш. Юу байгаа чи хаяа ойлгохгүй байна. Тулж болдгоо сэтгэл гэдэг тоглоом биш тэр ярагдаан. Торгож ойсон хүний сэтгэл торго байсан ч урагдаан. Харж болдгоо итгэл гэдэг халтар цаа шиг үрэгдэн. Хавцал гэдэг тэнгэр юм бол надаа юу гэж хийсэн чи эргээд сандаа. Одоо намайг хардаа тийдээ дуусаа эвдэрдэг хардаа байсан би бардаа одоо болтол байна. Үнэнгээр чи үнэнгээр залхаад байгаа бол яг түүнийгээр бүгдийгээ дагаа тэнгэрийг дагаа нүд чинь яагаад чигээр байгаа. Үнэн гээ яри гэвэл үр сэтгэл мэднэ. Үнэнгээр чи надад хэлбэл. Харин чи яаж чадваа удлаа үхсээр зүрхээ голдож 2 жил бид шалаа. Гэдсэндээ бодсон ч чамд би өглөө гомдсон ч савлыг гэж ишлэн хийсэн ч мартан гэж ишлэн байсан ч өөр хэнийг хайрлаж өөрөөр үсэхийг хүсэхгүй юм. Би энэ хараад хэсэхгүй. 내가 걷는 게 걷는 게 아니야. 너의 기억 그 속에서 난 눈물 흘려 너를 기다리고. 나도 웃는 게 웃는 게 아니다. 잘못 웃는 게 웃는 게 아니다. 조금 낫다 그 Тариг согтоход зүрхээр зүрх согтоход чам руу яри би хариу бүрийгээр урлагаар төрий барьж байгаа мó дуу тийм зарим нь бол бүс бос ус гож би гоц год биш. Үнэндээ чамд үнэнгээ яг хэлэх гэсэн юм уу? Чи надаас өө хайсан уу би өөр байсан уу? Бусдаас тусдаас байсан нь бас миний буруу юу? Хоёр тал төрийн бодсон эсвэл насны зөрүү юу? Бид уучлах ёсгүй эсвэл бидний хайр буруу юу? Би дандаа чамд хариуцдаг одоо надыг хариуцаг. Үгүй бол үнэнгээ хэл би тийм ээ чамайг хариуцна. Өөрийн хоног сонсмоор байна хэн нэг нэг зах чи цайлаа энэ хайр мөнгө бол. Үлдээ өөртөө хариуцаа. Надад үнэн гэл ярилаа, би чамд үнэн гэл ярилаа. Зөвхөн надад сэтгэл зүрхий энэ чинь тэгээд хайр юм уу?.